Байна уу? Чамаас олоод би ууж байна. Чамгүй амьдрал надад яг л там шиг санагдчих. Чамаа гарч ирж уулзахгүй бол би амиа хорлоо шүү. Чам 5 минутын хугацаа өгье. Хайрладаг эмэгтэй надаас явсан байна. Чиний хойноос ч нүүн би аялсан байна. Ядарсан хайрыг Байна уу? Тэгээ би чамайг утсаа авсныг чи мэдэж байна. Зүгээр чиний хоолойг л сонсох гэж залгасан юм. Би чиний хэлснийг бодож үзсэн. Тэгээ би салахар шийдлээ. Дараа хоёлоо таарахаараа танихгүй юм шиг зүрий та. Байна. Би чамтай сүүлийн удаа уулзах гэдэг. Чи гараад ирж лгүү. Энэ уулзалт бараг сүүлийнх ч гэж магадгүй. Яагаад гэвэл би хүнд өвчин туссан. За тэгээ гарч ирнэ үү өөрөө мэдэхгүй юм дөө. Би ямар ч байсан гарч иртэл ч орцноо ч үгүй шүү. Чадсангүй өрөглөө насны Байна уу? Би харин чамд нэг юм хэлэх гээд би мөөхөн чи надгүй жаргалтай амьдэрсэн дээрх. Хоёлаа ингэ салъя. Зүгээр дээ найз минь. Чи зүг зүйлээс. Тэр минь жаргалтай байл боллоо. Нэгэн залууч харсан ч анзаарахгүй чи түүнийг танихгүй. Хайраа. Чи миний зүрх сэтгэлийн нар байжээ. Чамгүй амьдрал яг л тэгэхгүй үгээр илэрхийлж шиг. Амлсандаа чи яага хүрсэнгүй вэ? Бодлаарай. Яа. Одоо ингэж гараад ирэх үү? Аа, одоо гараад ирнэ шүү дээ. Энэ ойр дын шүлэг дуусч чаднаа. Охин болгон дээр шүлэггүй ч. Чи яасан амиа орлох гэдэг юм балаараад гараад. Юу, юу гэж амиа орлоо? Ээж загнах юм байгаас тээ. Би юу гэж амиа орлож байна? Тийм л үү. Яасан чи хүнд өвчин тусаад үхэх гээд байгаа юм юу болсон? Хор тавдар гэж хэлж үтсэн. Мань юу хор тавдар ах таниад л ирэхгүй. Амиа орлоо гэсэн чи гарч ирэхгүй л шүү дээ. Ирэхгүй нэ. Ирэхгүй лээ. Одоо ч нарийн юм руу өшөө ингээд яахгүй бол наадлав чи ингээд амар болоод байгаа. Сурчаад байна шүү дээ. За за за. Арилаа. За бай бай. Уулзчаа. За. Арай. Чи яава? Нэг л удаа үсээд одох насан туршийн